Ази, Европ хоёр залуу хамт архи уугаад сууж байтал. Танай Азид сүүлт хүн болцгоолсон юм. Бид арай дөрвөлж сармагчин төрлөөсөө салаад ийм шар байгаамаа гэжээ. Харин Ази залуу дээгүүрхээ тайлж цээжээ нүцгэлээд. За, одоо чи цээжээ нүцгэл гэлээ. Мань оросч нүцгэлэв. Харин Ази залуу: За, тэр харав уу? Та нар одоо ч цээжнийхээ үсээс салаагүй явж байдаг. Нэгэн эр таксины жолоочид захиж байна гинэ. За, чи манай Адамыг галт тэрэгний буудал руу яаралтай хүргээд өгч. За, галт тэрэгнээс нь хоцруулчихваа. Зүгээрээ өгшөн. Эр хүн эр хүнтэй хайртай. Би өөрийнхөө хадмыг хүргэж өгч байгаа юм шиг л нүд дэрэмхийн зуур хүргээд өгч. Багшаа, хүн хийгээгүй зүйлийнхээ төлөө шийтгүүлэх нь ер нь зөв үү? Үгүй ээ, би юм байх ёсгүй. За, тэгвэл би гэрийн даалгавар хийгээгүй штэ, багшаа.